Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Багш нь өнөөдөр 4-р ангийн математик хичээлийг заана. Дэвтэр үзэг харандаа шугамаа бэлдээрэй хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлийн сэдэв эргүүлэлт. Хичээлийн зорилго хэрчим тэгш өнцөгт гурвалж анги нэг оройн хувьд цагийн зүүнний дагуу 90 градусаар эргүүлэлт хийж зурах. Багш нь самбарт цаг байрлуулсан байна. Цаг хэдийг зааж байна хүүхдүүдээ. 12-ыг зааж байна. Хэсэг хугацааны дараа цаг ийм байралд очив. Дахин хэсэг хугацаа өнгөрөхөд цаг ийм байрлалд иржээ. Тэгвэл хүүхдүүдээ дөрөвдөг цагийн зүү хаана байрлах вэ? Бүгдээрээ ажиглаад дэвтэртээ зураарай. Мэдээж цагийн зүү маань ийм байршилд ирэх нэ. Дэлгэц рүү анхаарлаа хандуулаарай. Цагийн зүү байрнаасаа хөдлөж байхад юун огт хөдлөхгүй байсан бай хүүхдүүдээ. Цагийн зүү маань байрнаасаа хөдөлж байсан. Тэгвэл юун огт хөдлөхгүй байна вэ? Цагийн зүүний гол нь хөдлөхгүй байна. Үүнийг бид эргүүлэлтийн төв гэж нэрлэдэг бахнэ. Цагийн зүү аль чиглэлд хөдөлсөн бэ? Цагийн зүү маань нар зүв буюу цагийн зүүнийхээ дагуу хөдөлсөн байна. Цагийн зүү ямар өнцөг үүсгэж эргэж байна вэ? Эхлээд ийм байршилд байсан цагийн зүү. Дараа нь ийм байршилд ирсэн. Тэгвэл энэ ямар өнцөг үүсгэж эргэсэн байна? Сайн. Тэгш өнцөг үүсгэж эргэсэн байна шүү дээ. Тэгш өнцөг маань хүүхдүүдээ хэдэн градус байдаг вүлээ? Мэдээж 90 градус байдаг. Тэгвэл бид цагийн зүүг 90 градусаар эргүүлэлт хийсэн юм байна. Ингээд бүгдээрээ цагийн зүүгээ 90 градусаар эргүүлэлт хийж үзлээ. Хүүхдүүдээ дэвтэртээ 3 см-ийн урттай АБ босоо орчим зураарай. Энд А цаг. Энд Б цаг байрлаж байна. За одоо бүгдээрээ цагийн зүүнний дагуу 90 градусаар эргүүлэлт хийж үзье. Бид хэрхэн 90 градусаар эргүүлэх вэ? Дэвтрийнхээ дөрвөлжнүүдийг ашиглаад бид 90 градусаар эргүүлж болох нь. За багш нь 90 градусаар эргүүлэлтийг нэг удаа хийлээ. Үүнд АБ хэрчим маань эргээд Б цаг маань энд нэг удаа эргэж ирсэн учраас бид Б 1 гэж тэмдэглэе. А цаг маань хүүхдүүдээ байрнаасаа хөдөлсөн үү? Хөдлөөгүй. Тэгвэл А цаг маань эргүүлэлтийн төв байх нь. Энд хэдэн градус үүсэж байгаа вэ хүүхдүүдээ? 90 градус үүсэж байна. Бид хааш нь ямар чиглэлд эргүүлсэн? Цагийн зүүнний дагуу эргүүлсэн байна. Хэрчмээ АБ эргүүлсэн хэрчмээ тасархай шугамаар зураарай дэвтэртээ. За дахин нэг удаа цагийн зүүнний дагуу 90 градусаар эргүүлэлт хий. АБ хэрчим маань энд ирсэн. Тэгвэл одоо бид Б хэрчмийн маань 2 дахь эргүүлэлт учраас Б 2 гэж тэмдэглэе.
Үнийгээ муу адил тасархай шугамаар тэмдэглээрэй. За дахин нэг удаа эргүүлэлт хийгээд дэвтэртээ зураад яваарай хүүхдүүдээ. Б цэгэн маань 3 дахь эргүүлэлт учраас бид Б 3 гэж тэмдэглээд мөн тасархай шулуунаар зураарай. Хэрчим маань одоо дахиад нэг эргүүл хаана ирэх вэ хүүхдүүдээ? Мэдээж цагийн зүүнний дагуу 90 градусаар 4 удаа эргүүлэхэд анхны байсан байрандаа ирж байна. Хэрчмээ цагийн зүүнний дагуу 90 градусаар эргүүлэлт хийхэд ямар цэг огт байрнаасаа хөдлөөгүй вэ хүүхдүүдээ? А цэг маань огт байрнаасаа хөдлөөгүй. Тэгвэл бид үүнийг эргүүлэлтийн төв гэж нэрлэе. За хэрчмийг эргүүлэхэд хэдэн градусын өнцөг үүссэн бэ? 90 градусын өнцөг үүсгэж иргэсэн. За хэрчмээ бид ямар чиглэлд эргүүлсэн бэ? Цагийн зүүнний дагуу хэрчмийг эргүүлсэн байна. Дэвтэртээ дурын налуу АБ хэрчим зураарай. АБ налуу хэрчмээ бид цагийн зүүнний дагуу 90 градусаар эргүүлэлт хийхийн тулд өмнөх хэрчимтэйгээ харьцуулан харъя. Бид өмнөх хэрчмээ дэвтрийнхээ дөрвөлжнүүдийг ашиглан эргүүлэлт хийж чадсан. Тэгвэл налуу хэрчмээ бид хэрхэн зөв эргүүлэх вэ? Юу ашиглаж болох вэ? Мэдээж транспортер шугам ашиглаж болно. Транспортер шугам байхгүй бол бид яах вэ? Тэгш өнцөг үүсгэж байгаа дүрсээр хэмжээ аван эргүүлэлтийг хийж болох нь байна. За багш нь А цэгийг эргүүлэлтийн төвөөр сонгон авъя. За 90 градусын өнцгөө эргүүлэлтийн төвөөр сонгон авсан цэгтээ давхцуулан байрлуулъя. АБ налуу хэрчим маань энд зурагдах нь байна. Тэгвэл бид Б цэгийн эхний эргүүлэлт учраас Б1 гэж тэмдэглээд мөн адил тасархай шугамаараа зураарай. За бид зөв 90 градусаараа эргүүлж чадсан уу? Мэдээж чадсан. Бидний хэмжээ авсан дүрс маань тэгш өнцөгт буюу 90 градус үүсгэж байгаа. За дахин нэг удаа эргүүлэлтийг хийж үзье. АБ хэрчим маань энд ирж байна. Тэгвэл бид үүнийг Б цэгийн 2 дахь эргүүлэлт учраас Б2 гэж тэмдэглээд мөн эргүүлэлтийн төвтэй тасархай шулуунаар холбон зуръя. За дахин 3 дахь удаагийн эргүүлэлтийг хийж үзье бүгдээрээ. За АБ налуу хэрчмийн маань 3 дахь эргүүлэл энд ирэх нь. Б цэг маань л эргээд байгаа шүү дээ. Тийм учраас Б цэгийн 3 дахь эргүүлэлтгээд Б3 гэж тэмдэглээд тасархай шулуунаараа зураарай. За бид дурын налуу хэрчмээ цагийн зүүнний дагуу 90 градусаар тэгш өнцөгтэй дүрс ашиглан зөв эргүүлж чадлаа. Бид хэрчмийг цагийн зүүнний дагуу 90 градусаар амжилттай эргүүлж сурлаа. Тэгвэл хүүхдүүдээ дүрсийг эргүүлж болдог юм болов? Зорилго руугаа эргээд харцгаая. Хэрчим тэгш өнцөгт гурвалжинг.
1 орон хувь цагийн зүүнний дагуу 90 градусаар эргүүлэлт хийж зурах гэсэн байна. Тэгвэл өнөөдөр бүгдээрээ тэгш өнцөгт гурвалжин эргүүлэлт хийж үзье. За багш нь тэгш өнцөгт гурвалжин энд байрлууллаа. Тэг гурвалжингаа оройг нь үсгээр тэмдэглэе. Б С бид гурвалжингийнхаа оройг 3 өөр үсгээр тэмдэглэлээ. Мөн багш нь гурвалжингийнхаа ирмэг дагуу 3 өрөнгөөр ялган зуръя. Багш нь 3 талаа 3 өрөнгөөр ялган зурлаа. Одоо бүгдээрээ тэгш өнцөгт гурвалжингаа цагийн зүүнний дагуу 90 градусаар эргүүлэлт хийж үзье. Цэгээ бид эргүүлэлтийн төвөө болгон сонгон авлаа. За багш нь цэг дээр төвтэй цагийн зүүнний дагуу 90 градусын эргүүлэлтийг хийлээ. Б цэг хаана ирсэн бэ хүүхдүүд ээ? Б цэг маань 90 градус үүсгэн эргэж энд байрлсан байна. Тэгвэл үүнийгээ Б цэгийн маань нэгдэг шилжүүлэлт учраас Б 1 гэж тэмдэглээд тасархай шулуунаар зуръя. За С цэг маань тэгвэл хаана ирсэн бэ? Энд ирсэн. Үнийгээ С цэгийн нэгдэх эргүүлэлт учраас С1 гэж тэмдэглээд мөн тасархай шугамаар зуръя. Одоо С1 Б1 цэгийг холбон тасархай шугамаараа зурлаа. Бид нэг удаа тэгш өнцөгт гурвалжингаа 90 градусаар эргүүлэлт хийлээ. За дахин нэг удаа эргүүлэлт хийж үзье. Хаана очих вэ хүүхдүүд ээ? Тэгш өнцөгт гурвалжин маань энд байрлаж байна. Дахин оройгоо тэмдэглэж тасархай шулуунаар зураарай. Энэ маань Б цэгийн 2 дахь эргүүлэлт учраас Б2 маань С оройн 2 дахь эргүүлэлт учраас С2 гэж тэмдэглэе. Мөн ижил өнгөөр оройнуудаа зураарай. Дахин нэг удаа эргүүлэлт хийж үзье. Энд Б цэг маань ирлээ. Б цэгийн маань 3 дахь эргүүлэлт учраас Б3 гэж тэмдэглэе. Энд С цэгийн маань 3 дахь эргүүлэлт учраас С3 гэж тэмдэглэе.
Одоо тасархай шулуунаараа тойруулан зуръя. Дүрс маань дахин нэг удаа эргвэл хаана очих вэ хүүхдүүд ээ? Мэдээж анхны байсан байршилд ирэх юм байна. За бүгдээрээ альжаал тайлах дасгал хий. Гараа хэрчимгэж бодоорой хүүхдүүд ээ. Их бие эргүүлэлтийн төв гэж бодъё. За бид 90 градусаар нэг удаа эргий цагийн зүүнний дагуу. 1 2. За бидний гарны урт өөрчлөгдсөн үү? Өөрчлөгдөөгүй. За хүүхдүүдээ өнөөдрийн хичээлээ эргэн санаарай. Төв, чиглэл, өнцгийн хэмжээ. За төв маань яасан бэлээ хүүхдүүд ээ? Байрнаасаа хөдлөөгүй. Байрнаасаа хөдлөөгүй. За чиглэл хаашаа иргсэн бэлээ хүүхдүүд ээ? Цагийн зүүнний дагуу иргсэн. Өнцгийн хэмжээг бид хэдэн градусаар хэмжлээ? 90 градусаар буюу тэгш өнцгөр хэмжсэн. Өнөөдрийн хичээлээ баттгаад хэдүүлээ 2 сорил ажлыг. Дэлгэц рүү анхаарлаа хандуулаарай хүүхдүүд. За 1-р сорил. АБ хэрчмийг цагийн зүүнний дагуу 90 градусаар нэг удаа эргүүлэлт хийсэн хэрчим аль нь вэ? За сорилын дугаараа тавиад зөв хариултын үсгийг тэмдэглээрэй. Зөв хариулт маань А эргүүлэлт байх нь байна. За 2-р сорилоо ажиллая. Гурвалжны эргүүлэлтийн төв нь А-цэг байх үед цагийн зүүнний дагуу 90 градусаар нэг удаа эргүүлсэн эргүүлэлт аль нь вэ? За аль нь вэ хүүхдүүдээ? Анхааралтай хараад дэвтэртээ хариултаа бичээрэй. Б хариулт буюу 90 градусаар цагийн зүүнний дагуу эргүүлсэн хариулт байна. За зөв хариулсан сорил болгоноо 1 оноогоор үнэлээрэй хүүхдүүдээ. За бүгдээрээ өнөөдрийн үтсэн хичээлээ дүгнэлт бичиж. Багшин самбарт юу гэсэн үг наасан бай хүүхдүүдээ уншаарай. Эргүүлэлт хийхэд цэг өөрчлөгдөхгүй. Цэг өөрчлөгдөнө. Тэгвэл цэгийн оронд тохирох үгийг байрлуулан өнөөдрийн дүгнэлтэд дэвтэртээ бичиж аваарай. Цэгийн оронд нөхөх үгээ хүүхдүүдээ харандаагаар бичээрэй. За эргүүлэлт хийх үед
Юу өөрчлөгдөхгүй вэ хүүхдүүд ээ? Бид нар дүрсний хэмжээ маань өөрчлөгдөхгүй байсан. Хэлбэр хэмжээ нь өөрчлөгдөхгүй байсан. Тэгвэл зөвхөн цэгцэг юу нь өөрчлөгдсөн бэ? Байршил өөрчлөгдсөн байх нь хүүхдүүд ээ. За гэрийн даалгавраа тэмдэглээд аваарай хүүхдүүд ээ. Дурын тэгш өнцөгт гурвалжин зурж 3 оройн хувьд эргүүлт хийж бүтээл хийгээрэй. Хичээлдээ анхааралтай хандаж оролцсон хүүхдүүдэд баярлалаа.